Сайн басна өрхөмдүүд үзэгчдээ та бүхэнд амралтын өдрүүдэд зориулдаг Royal HD телевиз нийгмийн эдийн засгийн сувгийн хард цагаан нэвтрүүлгийн өнөөдрийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. За ингээ өнөөдрийн нэвтрүүлгээр манай хөрөлгийг хүлээ авчиж очноор Аргу багш буюу одоо Ариун Болд багш маань хүрэлцэн ирээд байна. Таны өнөөдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. За Аргу багшаар сонь сайхан юу байна? Ойрд бас ерөөхдөө нам хүн байлаа штэ. Тий хичээл, сургууль, ажил хөдөлмөрөө гэлэх завгүй л гүйж байгаа бах тийм ээ. Би одоо энэ таван хэлнийхээ сурагч хэр компьютерсноо грамматик информатик метод гэдэг докторс гэдэг дисертац хамгаалал бичээд тэрийг ангил янзлаад ингэ байж. Ямар тав хэл вэ? За англи, герман, франц, япон, солонгос гэсэн таван хэлнээр за дөрмийн комплекс уу юу? Би ч нөгөө япон хэлний хоёр бот дөрөн болон ярины дадлаг гэдэг ага хэд хэлэнд ингээд ардан бот ном бичсэн баа. Тэгээ тэрийг одоо шинжлэх ухааныхын үндэслэлээр нь одоо докторийн зэрэг PH докторийн зэргийг одоо хамгаалах гээд ингээд тэр ажилдаа гол анхаарлаа төвлөрүүлээ. Тэгээ арга багшаа ерөөхдөө ингээд танаа сургалтын төвийн чинь нэр нь болохоор юу байгаа лээ? Арга хэл судлалын төв. Арга хэл судлалын төв гэж. Тэгэхээр одоо манай энэ орчин цаг үед те залуучууд за ялангуяа залуучууд их хэлний дамжаанд хэлний курс судлах та. Тэгэхээр ерөөхдөө одоо хамгийн их сурж байгаа давамгаалж байгаа хэлийг тий ямар хэл их залуучууд хамгийн их давамгаалж сурч байна. Юу нэр манай монголчууд бол хоёр ишигээ хэлүү юу орос хэлтэл англисэн гурван хэлийг бол дунд сургуулиуд нь дээд сургуулиуд зайлшгүй заах гурван төрлийн хэл واخгүй. Эндээс нэмэгдээд бол одоо яг солонгос япон байна. А эдийн засгийн хувьд хамтж ажиллаж байгаа герман франц хэл байна. Энэ дөрвөн хэл бол маш шаардлагатай. Хятад хэлийг сүүлийн үед их сураад байна тий. Тэг яг хөвч сурж байгаа. Гэхдээ бол сонгогчуд маш хүнд хандны төрхөөр нь болохоор төрсөндөө тулгуурсан төрхөртэй очиж болохоор аяг хүнд байдаг. Тэнд үнцгийн систем бол дугаарлагддаг. Тэгэхээр би сая сүүлд ном бичгээр нэг авиндээ тулгуурсан хандны их хэлбэрхэн төрхөөр олсон байгаа. Тэгээд тэр төрхөөр хөвгүүд хичээл захад 7 хоногийн дотор пин дуудлага юу? 1938 үедээ пин дуудлагыг сурж байгаа. А дээрэс нь хоол 300-аас 400 үгийг тогтооход а дээрэс нь хоол одоо путун ха гэдэг та нэг гоо тийм литературны гол хатуу галгаар дамжуулан гот альч гал руугаа юугаа авир руугаа шилжүүлж болох тийм үндсэн галгийг ашигласан бохгүй Бээжин ха, Тайван ха, Мандрин ха, Цай ха бүгд ингэж ярьж болохоор тэгээ тийм юмд хийгээд тэгээд дээрээс хамсны нарийн төлхөрийг нэг 6-аас 9 сарын хугацаанд хэрэгжүүлэхний 3777 толгой хамгийн чиглэлсээр тухайн хүнийг үлжилгийн төлөө уншуулсах. Би даалтаар ингэж уншуулсах хэлбэр аюул нээс баг. Хэлний арга өгшиг бол одоо 25 орны хилтэй гэж манай үзэгчид одоо сайн мэдж байгаа тийм. Яг энэ одоо 25 орны одоо хилнээс хамгийн сайн ярьж чаддаг хил нь танд ямар орн бэ? За би бол одоо нэг 25 жим асууж гарсан юм их нэг 30 орчим орсны хилний дөрмийн анализ хийсэн байгаа. Өөр судалсан гэсэн дөрмийн. Би ч юм бол одоо гадаадын дээд 1989 онд төгсөөд тэгээд дараад нь юу тэр дундаа болохоо 1987 онд Горкийн мэс Уралын гэсэн дадлагч төлөвлөлт дадлагч хоёрт нь явж ирсэн. Тэгээд хий судлаач мэрэгчлэр төлөвлөлт болсон. Тийм. Утас цохиолын хий судлаач тэгээд ирсэн орос хэлний багш орчуулагч, англи хэлний бас багш орчуулагч гэсэн мэрэгчлэр бол давхар төгссөн баг. Улаанбаатар хотод бас гадаад хэлний дээд сургуулийг төгссөн. Тийм. Тэгээд одоо нэг 18 улсын ярины дадлын хэлний програм боловсруулсан. 6 хэлний сурагч өгсөн. Англи, герман, франц, япон, солонгос хэлтэд. За 9 хэлээр бол өөрийнхөө бодсон утга санааг илэрхийлж чадна. Тэгээ хамгийн сайн одоо ярьдаг улсынхаа хэлийг хэлж хэвчээ. За хамгийн сайн ярьдаг бол мэдээж бол орос хэл байх шүү дээ, тийм үү? Орос хэл. Гэхдээ бол орос хэлээр бол одоо бас их нэг гоо дөрмийн хамаагүй задалж утсан учраас дэлхийн өсөн утсан учраас жаахан маруу хондо. А сүүлд сурсан нэг англи, герман, солонгос их сайн. За тэгээд яг уу юу вэ? Франц, тэгээд Япон, Хятад Итал байна. За чех тогтол чех бас ойрцоор ярьдаг гэсэн тал би нэг тэгээд нэг испан жахаа оролцсон. За ингээд энэ 9 хэлээр бол би бол
чөлөөтэй өөрийнхөө бодсон утгасна гэдэг хэлээд хүн хэлчих чадна. А энэ 9 хэлээр бодвол би бол ярээний татрын болон дөрмийн комплекс хичээлийг бол шамнартаа уцаач чадна. Одоо бас чөлөөтэй ярина те одоо ус час шиг ярина одоо яг л одоо тэр улсын иргэн шиг ярина. А дээрэс нь одоо өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлэх хэмжээний гэдэг бол хоёр ондоо ойлголттой. Тэгэхээр та болохоор одоо яг энэ 9 улсын хэлээр бол ерөнхийдөө өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлж чадна гэж яриад байна л да. Хар ирээний хэл, хар ирээ л хэл. Яг хүн бол хувийн төгс сурна гэж болохгүй. Хүн насан туршдаа сурна. Ямар ч байсан бол мэдгүүний хажууд мэддэг. Мэдгүүний хажууд мэдэн юм уу те. Ерөнхийдөө бол хамгийн гол нь хэлний функц гэж байдаг л да. Манай утас шүлхээр төгс сурна гэсэн насыг барьчихдаг байхгүй. Тийм биш өөрийнхөө хэрэглээнийхээ хүрээнд хүн мэддэг байх. Ер нь бол хэл гэдэг нь хэрэглээ. Тийм үүгээр Монгол хэл одоо базраатай байсан үед тийм биш шүү дээ. Бид бүгдээ монголоор ярьж байна. Хуучин монгол бичгийг мэдэхгүй ч болно. Гэхдээ энэ монгол цаан монгол хэлээрээ сайхан яриад ойлголт чинь гэдэг нь хамгийн өндөр үзүүлэлт. Тэгэхээр хүмүүс одоо ингэж ойлгоод байна л да. Та одоо 25 орны хэлээр ярьдаг гэж хэлсэн байгаа шүү дээ. Тэгээ одоо бас урд нь одоо телевизээ олон нэвтрүүлгүүдээр орж исэн тий. Таныг одоо яг тухайн англиар ч юм одоо арго гэж юу гэсэн үг юм бэ гэдэг ч юм асуулт тавьжсэн. Тэгэхэд бол та одоо би яг одоо 25 орны хэлээр бол ярьж чадахгүй гэж хэлчихсэн тий. А дээрэс нь мэддэг хүний хайжууд бол мэддэг юм шиг аа гэж хэлчихсэн дээ. Тэгэхээр хүмүүс бол одоо энэ арго бол хэл мэддэг юм байна гэж ойлгоод байна л да. Okay, I don't think so. Maybe I know 25 languages or the 40 languages, I don't know. But I finished URAS University, yeah, and Foreign Language Institute in Ulaanbaatar. And I'm talking in English, yeah. And what do you interest about my name, yeah? What does Argo mean? Argo means the kind of the stars that is situated in the sky, yeah? Монголд яагаад олон хэлтэй хүн байж болтгүй юм бэ? Наад асуудлаа. Тийм одоо хамгийн гол нь одоо ингээд Эрэнчин багшийн чинь одоо 20 улсын хэл мэддэг ус. Эрэнчин багш чинь юу гэж таа? Тэр Guardian сонд тэр бичсэн юм аа. Тэр юм хүнтэй, шахуу хүнтэй Хятадас 20 улсын хэл мэддэг хүн гараагүй хахад сайн өрхгүй шахан монголчуудын дундаас 20 улсын хэл мэддэг Эрэнчин доктор төрсөн энэ арт түмний бэлэг авиасыг гайхуулж байна гэж. Тэгэхээр энэ тэгэхэд Эрэнчин багшиг нөгөө бас л нөгөө хүмүүс мэддэг юм гинлээ. Эрэнчин үндэсний үжилтэй гэж байнга л ингэж хэмжүүлж ирсэн шүү дээ. Сүүлд нь болохоор удам судраа нь гутаан дөрмжилч тийм үү? Гутаан дөрмжилч цагаант нь үлддэгдний хүүхэд Эрэнчин багшныас 73 наснд өвд болсон. Чойл усан ч багш 16 усан хэлхийг мэддэг хүн байсан. Тэгтээ бол мэдээж бол ярианы чадвар нь тухайн үед 16-д ямар байсан юм ер нь бичгийн талдаа бол нэлээд мундаг би багшигаа мэдлгүй яах вэ. Тэгэхээр тэр хүмүүс байсан. За тэгээ би одоо бас ингээд залгуулах гэж зайлуул яваад байгаа шүү дээ. Би юу танаас илүү мэддэг гэж хэлэхгүй миний дөө заяа. А гэхдээ бол би чамтай бол англиар ярина. Хятадаар ярина, солонгосоор ч ярина. Тиймээс илүү байж болно би зөвшөөлгүй яах вэ. Залуучууд надаас илүү байвал би баярлна. Тэгэхдээ яагаад ингээд нөгөө монголчууд ингээд сүүлийн үед баавгийн цагс нь хэлсэн чинь бахархлаа идэж эхэлв. Одоо тэргүүнийхээ сэхүүдүүд дандаа гутаан дөрмжлөж интернетээр тийм үү дөрмжлөд ингэж байгаа юм бэ гэсэн цааш учир шалтгаан нь юу юм бэ? Хэрвээ залуучууд таны биднүүсийн үеийнхний гутаан дөрмжлөх юм бол таны үлгэрлэн дуурайлах ямар үлгэр дуурайл байгаа юм бэ? Гэсэн асуудал тавигдана. А тэгвэл таны болох бол гадныхны хэрвээ ингэж бүр ингэж шүтэн бишрээд би бол гадныхны шүтэн бишэдэг юм. Юу гэвэл гадны хэллүүдийг би мэдэж Монгол хүний ийд хавыг чи гадаад ихэнхдээ үзүүлэх хэрэгтэй. Тэнийс эндээн очиж хөөрийнхөө хэлээр ярингуудаа энэ бүдүүлэг гэж би гадныхын хэлүүлэхийг хүсэхгүй. Тэрс Монголын одоо энэ олон сайхан залуучууд бүгдээрээ сайхан бүр 25 биш. Тэнийс илүү хэлээр тий өөртөө хэрэгтэй байгаа хэлээр. За бүр нэг мундаг мэдхэ байчтай тийм үү. Гэхдээ ямарч өөрийгөө танилцуулчихдаг. Гэтэл одоо энэ дээд сургуулиудад явж байгаа дунд сургуульд явж байгаа сургуулийн програм болох бол бүгдээрээ яаж юм. Ярьж чадахгүй шүү дээ. Үзээд гэдэг үзээд гэдэг ярины чадвар тогтохгүй шүү дээ. Тий. Тим ууш сургууль Тэр болохоос өөр сургалтын төв. Тэмүүл сургалтын төв дээр сургалтын төв шугаас нэмэр болго. Мөнгөө төлөөд тэгээд ярьч чаддгүй. Яг нь тоолол ингээд нөгөө а тэгэхээр таны сургалтын төвд одоо суухаар маш хурдан хугацаанд сураад байна гэдэг байгаа шүү дээ. Тэр аргач л бас байгаа гэж хин хэлээд юу би 50% сурдаг. Одооний хүүхдүүд юм хийхээ болчиход байна шүү дээ. Та наа ойлголоо. Юусэн ингээд суулан суун.
За нэг 20 хүнтэй курс авлаа нэг 21 хоног захад 7 хоногийн дараа 7 наас орч. 13. Дахиад 7 хоногийн дараа 500 наас орч. Тэр 6 7 хүн хүн. Төгсө тэндээс 3 сураад 3 нас орч цогцдгүү. Юм хийхгүй, даалгуур хийхгүй байна. Юурээс хичээл номонд дургуу болсон байна. Тэгээ юурээс ингээд тэр айгуу тийм нөгөө хитрхи том том мэрэгчлэг сонгоод авчдаг. Тэгээ нөгөө мөнгө олж болох тийм одоо багшийн мэрэгчлэг хүн эзэмшнэхэд доошо орсон гэж хэлж байна хүмүүс. Энэ одоо зөв. Борошлт. Тэгээ та нар бол одоо нэгдүгээр ингээд багш аа өсөн залгсан уу? Залгүй. Тий. Тэр багшийн мэрэгч хэцүү үстэ. Тэр одоо юу ч мэдэхгүй хүмүүсийн ялх хүмүүсийг аа өсгөр ингээд уншуул сургана гэдэг. Тэ амар хэцүү. Тэгээ багийн багш бол нөрийн үед бол банкны менежер 3 дахь нэг цалинтай байдаг хүмүүс байдаг. Тэгэж одоо энэ дунд сургуулийн сургалтыг одоо энэ баг ангид манайх бол сайн сургалт. Дунд ангитай хүүхдүүдэд алдчихад байгаа хөөхгүй. Тэгээд нөгөө олон төрлийн хичээл орсон солонготой даалгавар хийхгүй хичээлээ сонирхсгүй болоод эцгүй ангид шууд хөдөлдөг. Хүүхдүүд хэлж байгаа зааргаа өгшин болио. Наа чи хилтэй хэлгүү би амьд. Йоо юу хүүж үгүй болио. Болио л гэж. Ягаад тэгээд дээд сургуульд ороодыг залхаагаад ирэх гэсэн үг вэ? Одоо тийш нэг нөгөө хүүхдүүд нөгөө дунд сургалт залхацдаг. Хийхгүй болохоор нөгөө тэг 18 төрлийн хичээл. Одоо Кембрижийн стандартаар 6 төрлийн хичээл өгдөг. Гэхдээ манайх түүний энэ хичээлээс ингээд 6 төрлийн хичээлээ сонгоод тэгээ бус хичээлүүд юу сайн дурын дугуйлын хэлбэрт оролцож болсон шүү дээ. Түүх сонгож болно болохгүй болно. Тэгэхээр 6 төрлийн оршин ч орох хэрэгтэй. Англи хэл нь өдөр болон орох хэрэгтэй. Тэгээ түүх, монгол хэл юу математик байж болно. Тэнийг болохон нэг алгебра, геометри, физик, хийм зүйлүүд хайлны дуртагаа сонгоод тэгээд юу бие тамир хөдөлмөр тэгээ сургууль нь хөдөлмөр зүйлтэй болох хэрэгтэй. Хүүхдүүд ингэж сургууль явал хөдөлмөрийн хөөж талах. Юус ингэж сургуулаа төгсчих ажил хийхэд 7 хоног гараа явчих. А тэгэхээр одооний хүүхдүүд бол ерөнхийдөө одоо бас төлөвшөөг байна. Дээрээс нь хүмүүжил алга байна. Дээрээс нь сурч одоо болох ирэмэлцэл алга байна гэж ойлгож байна шүү дээ. Тэнийг үлгэрийн дураалах одоо хүн хийх болчиход байгаа хөөхгүй. Хиро хэмээн одоо Спайдермен шиг тэр хүүхдүүдийг юм сурж болдгийг юм байна. Нэг хэл сурчих юу ч юм байна тий. Бүр 25 хэл сурсан хүн байдгийн. 20 хэл сурсан, 50 хэл сурсан. Дэлхийд 120 улсын хэлээр ярьдаг. Дворжецкий гэдэг бүр Польшийн бүр эрдэнэт 120 улсын хэлээр. А тэгэхээр дэлхийдэр бол 25 хэлтэй хүн бол бас ховор л үү? Юу ховор, хог шиг их вэ? А тэгэхээр та 25-ыг сурж болсон юм чи дараагийн 25-ыг одоо 50 болоход хичнээн хугацаа шаардлага. Уучлаарай, би бас амдилмаар байна. Тэгэхээр сурах боломж байгаа. Би одоо болоо би чинь зөндөө юм хэлнэ шүү дээ. Хүн чинь бас хязгаар хэмжээ ирнэ. Тэр хэч хүний буян хотын ус соёо хэмжээтэй гэж үтэн. Би хийх юм а хийсэн. 6 хэлийн номоо бичлээ. Та нар сурна уу? Тэр номыг одоо хогийн савлуу шиднү үү? Шинэ үеийнхэн сонголт. А хэрвээ та нар бидний үеийнхний хийгээд өгсөн имийг ашиглахгүй гадных нь гоё гэж байгаа бол тэр сонгогчудаа яваад үз. Тэ мэ? Яваад үз. Сурна уу юу те? Ягаад үгүй Монгол хүн тохирдгүй хаа гэж зовлонтой. Тохирдгүй гэсэн бол энэ 10 жилийн хөлт чи ярьчихгүй юу гэж. Тийм үст. Тэврийн хэрэгцээ хамгийн том асуудал дуугарах. Яс утгаас. Сахарад нь дарах. Эсвэл доцоо байна уу? Чи юу яриад байна? Запаас дуугарахгүй шүү дээ. Ачлач. Дөхөч нь хагараа юу? Хагарсан гэхдээ ч хаашаа юм. Хагараагүй гэхдээ ч хаашаа. Гэсэлх үү? Эхлээд оглаа дараа. Түгчээ тэгээд сэгсрээд дараа нь шахаад, шахаад, шахаад. Оо. Баяртай. Баяртай гэхдээ ч хаашаа. Баярлаа гэхдээ ч хаашаа юм. Дугуй лам таны дугуй учралт бүтэлдэр нөгөө чийл. Чаалгах явах та галын хоромгоор хэрэлсэн ч болно. Тэврийн хэрэгцээ хамгийн том асуудал дуугарах. Яс утгаас. Сахарад нь дарах. Эсвэл доцоо байна уу? Чи юу яриад байна? Запаас дуугарахгүй шүү дээ. Ачлач. Дөхөч нь хагараа юу? Хагарсан гэхдээ ч хаашаа юм. Хагараагүй гэхдээ ч хаашаа. Гэсэлх үү? Эхлээд оглаа дараа. Түгчээ тэгээд сэгсрээд дараа нь шахаад, шахаад, шахаад. Оо. Баяртай. Баяртай гэсэн ч хаашаа. Баярлаа гэсэн ч хаашаа юм. Дугуй лам таны дугуй учралт бүтээлдэр нөгөө чийл. Чаалгах явах та галын хоромгоор хэрэгсэн ч болно. Одоо
таны шүд болон буйл ямар байна вэ? Хоолны үлдэгдэл таны шүдний завсар орчход байна уу? Юм итгэд таны шүд өвчин завьртай байна уу? Шүдэндээ эмчилгээ хийлгэж байгаа бол хүүхдүүдийнхээ шүдний эрүүл мэндэд санаа зовнож байгаа бол эцэг эхийнхээ шүдэнд анхаарал тавьж байгаа бол танай гэр бүл Солонгосын шүдний эрүүл мэндийн холбооны албан ёсоор санал болгож буй Солонгосын шилдэг бүтээгдэхүүн Аквапикийг сонгон хэрэглээрэй. Аквапикээр шүд болон амны хөндийг угаасны дараа илүү сэнгэнсэн цэвэр мэдрэмж төрнө. Зөөлхөн хүчтэй даралтч шүршилтээр шүд болон буйлыг угааж мөн массаж хийж өгснөөр шүдийг бүрэн угааж буйлын үрвслээс сэргийлнэ. Бид үнгүй хүргэн холбоо барих дугаар 91-9723-99-8-51-71. Европын бизнесийн ассамблеен Сократын хроны чуулганаар барааны тэмдэгтийн лицензийн эрхийг 2017 он хүртэл хүртсэн IEO Accredited олон улсын магадлан итгэмжлийн шалгуур үзүүлэлтийг бүрэн хангаж олон улсад магадлан итгэмжлэгдсэн Монголын анхны сургууль Монголын Роял Академийн эрдэмийн хамт олон та бүхнийг өрж байна. Роял ичтэй телевизийн дэрэгдэх төгс хөгжил дугуйлан үүд хаалгаа нээж байна. Төгс хөгжил дугуйланд суралцсанаар таны хүүхэд хэл ярианы өндөр уур чадвар эзэмшгэсэн телевизийн хөтлөгч болох боломжтой юм. Мөн манай дугуйланд жүжигчний урлаг, тайзны яриа болон бүх төрлийн бүжиг сурахын хамтар тайз дэлгэцийн уран бүтээлд тоглож амжилтанд хүрэх үүд хаалгын нэг нь. Төгс хөгжил дугуйлан мөн ээжүүд эмэгтэйчүүдэд зориулсан бэлли дэнсийн хичээлийг заах юм байна. Бүхэл талаараа төгс хөгжих боломжийг олгох төгс хөгжил дугуйлангийн холбогдох утас 88-9-60-25-88-20-70-9. Дугуйландаа сурсан хүүхэд өрийн хавьяас чадрыг нэг хөгжүүлж өөртөө ихтэй нийгэмдээ чадварлаг болгосон хүчин бэлтгэн ажиллах зорилготой ажиллах болно. Ингээд бүхэл талаараа төгс хөгжих боломжтой төгс хөгжил дугуйлан та бүхнийг суралцахыг хүрч байна. Та бүхэн наадмын гоёлоо Төмөн Тэрэг компани нэрийн барааны дэлгүүрээс сонгоорой. Монгол дээл хүрм, Монгол цамц, хүүхдийн дээл зэргийг орчин үеийн болон уламжлалт төв маяг өнгөрзмарын өргөн сонголттойгоор бэлдсэн байгаа. Эзний хүлээсэн эдгээр хувцснаас сонголтоо хийхээс гадна дугуй, цэцгэн, төмөн наст хээтэй магнит торг, дээлийн олон төрлийн давунаас сонголтоо хийж болно. Манай хаяг 1-р хороолол Цамгарвын замын урд талд Өнөр хотхонд байрлах Номин хайпермаркетийн зүүн жигүүрийн 2-р давхарт 32 тоот павильон Төмөн Торг компани. Hello, my name is Ashango. I'm 12 years old. I'm going to teach you more. So, I'm going to teach you some more. After school, so sleep half time every time. Англиар ярьж, спортоор хичээлж, мөн бүжгийн хичээлээр хичээлж, кино үзэж, үдэш бүр дискодж, дурсамжтай сайхан өнгөрөн. Яг одоо бүртгүүлээрэ 91-21-66 тэгтэг, 89 тэгтэг, 68-88. Тэврийн хэрэгсгийн хамгийн том асуудал дуугах. Ясуу дуугаач. Сахраад байна уу дарга? Юу вэ? Эсвэл дотцоо байна уу? Чи юу яриад байна? Запас дуугаахгүй шүү дээ. Агилач! Дуу чинь хагараа юу? Хагарсан гэхдээ ч хаашаа юу? Хагараагүй гэхдээ ч хаашаа юу? Гослох уу? Эхлээд өглөө дараа түүчээ тэгээд сэгсрээд дараа нь шахаад, шахаад, шахаад. Оо. Баяртай. Баяртай гэхэн ч хаашаа юу? Баярлаа гэхэн ч хаашаа юу? Дугуйн дам таны дугуй учраас бүтээлдэр нөгөө чийлнэ. Чаалгах яваа та галын хоромгоор чийлсэн ч болно. Тэрийн хэрэгсгийн хамгийн том асуудал дуугах. Ясуу дуугаач. Сахраад байна уу дарга? Юу вэ? Эсвэл дотцоо байна уу? Чи юу яриад байна? Запас дуугаахгүй шүү дээ. Агилач! Дуу чинь хагараа юу? Хагарсан гэхдээ ч хаашаа юу? Хагараагүй гэхдээ ч хаашаа юу? Гослох уу? Эхлээд өглөө дараа түүчээ тэгээд сэгсрээд дараа нь шахаад, шахаад, шахаад. Оо. Баяртай. Баяртай гэхэн ч хаашаа юу? Баярлаа гэхэн ч хаашаа юу? Дугуйн дам таны дугуй учраас бүтээлдэр нөгөө чийлнэ. Чаалгах яваа та галын хоромгоор чийлсэн ч болно. Одоо таны шүд болон буйл ямар байна вэ?
хоолны үлдэгдэл таны шүдний завсар орчход байна уу? Юм итгэд таны шүд өвчин завүртэ байна уу? Шүдэндээ эмчилгээ хийлгэж байгаа бол хүүхдүүдийнхээ шүдний эрүүл мэндэд санаа зовнич байгаа бол эцэг эхийнхээ шүдэнд анхаарал тавьж байгаа бол танай гэр бүл Солонгосын шүдний эрүүл мэндийн холбооны албан ёсоор санал болгож буй Солонгосын шилдэг бүтээгдэхүүн Аквапикийг сонгон хэрэглээрэй. Аквапикээр шүд болон амны хөндийг угаасны дараа илүү сэнгэнсэн цэвэр мэдрэмж төрнө. Зөөлхөн, хүчтэй, даралт шүршилтээр шүд болон буйлыг угааж, мөн массаж хийж өгснөөр шүдийг бүрэн угааж, буйлын үрвслээс сэргийлнэ. Бид үнгүй хүргэн холбоо барих дугаар 91-9723-99-8-51-71. Хэсэгт сууж байгаа сүхтүүд танд бас хайртай маш олон шавнар байдаг. Таны өөр нь одоо яг хичнээн шавнар байна? За би ч одоо яг юу яриад байгааг. За энэ 80-аас 90 он суур судлаа, фундаментальны эксперимент, суур судлаа хэлүүлээ жаахан сонирхож судалсан. Тэгээ миний ч юу ах вэ? Багшны л ачиу дээ. Одоо энэ надад зааж ирсэн одоо манай Орос хэлний багшингийн сургуулийн 10 багш, одоо шархуу багш, сүхэ багш, гоо одоо тэгэл данчиг сүрэн багш, тэгэл дээрэс нь чад авшинж багш маа лекцэрдэг байла. За тэгээд одоо бархан дурах эрчим багш маань байна. Би эрчим багшийг ус хүчтэн биш гэдэг. Юуш миний бурхан бол эрчим багш. Чингис хаан хоёр. Тэгэхээр бол би бол тэгээд одоо 10 жил 94-өөс 2004 5 оны хооронд нэг 3500 хүнд янз бүрийн хил заасан байт. Өөрийн бие заасан. Одоо ганц ажил заасан, группээ заасан. Тэгээд 2005 оноос хойш сургалтын төвөөр дамжуулаад бас баахан хүмүүс цаас их олон хүн цаасан. Нийтдээ 13,000 орчим хүн байдаг. Тэгээд яг би бол над 2006 онд арт түмний гавьяат багш гэсэн цалиг төрийн бас байгууллагаас өгсөн. Тэнд би их баярлж явдаг. А зүгээр би бол Монголын төлөөс ганц л зүйл хийлгэсэн. Над гавьяат багш гэсэн цалиг төрийн гавьяатыг өгөөч гэж би хүсэж байна. Яагаад бол би үчиг хийсэн олон хүн сургасан цогч битсэн тэгээ яг хэрвээ та чинь нэг өөрийн гэсэн нэг арга байх шаардлагатай шүү дээ тийм үү 8 хилний сургач өчөөд нэг хүн гаргаж ирэн гута энэ арга бол арга хоцогдсон байна гэв би бол тэр хүнд маш их баярлна ягаад гэвэл та залуучууд таньд хийх ёстой юм их хоосон үгүйсгэх биш ятгатай тэр номыг уншиж үзэх гэхдээ дөрмийг нь ямар концепт хийсэн бэ те одоо энэ интернетээр яваад байгаа энэ одоо гутаан дамжсан үйлдэл байгаа шүү дээ энэ чинь хүн болом тэгээд байгаа юм биш а тэгэнгүүт та бас нөгөө улс төр гэдээ ярьлаа л да сая тэгээд энэ одоо төрөөс энэ шагналыг амаараа нэ гэд тэгээд төр намайг дэмжихгүй байна гэд бас нэг таны ярьсан ярилцлага гарсан байсан тэгээд уулзах гад намайг дэмжээч гэд очихоор одоо энэ улс төрчид над руу одоо солгоогоороо дунд хургаа гаргадаг нөгөө гараараа одоо бас эвгүй зүйл гаргадаг гэсэн бас ярьцлага өгсөн байс те Яг тийм яг тэр үл тэр үе байсан одоо тэр үл өнгөрсөн хинт гэсэн яг таны юу шо хинч тэр хинт гэсэн гэж үгүй шүү а одоо би тэр үед одоо баян мөнгөтэй хүмүүс ганц уурцчих би хэлээгүй л дээ намайг дэмжихгүй байна л би омдчихсэн а тэнс одоо юу гэсэн нэг тийм хаташ болохсоо тусан тийм бол байгаагүй а зөв гол нь болохоор одоо арчилсан нам маань үл ялсан би арчилсан намын гişүн хүн тийм учраас бол манай намын улс төрчд надд бол маш сайн. Маш хурд. Ардчлан намд ер нь та яагаад орв? Ардчлан нам бол Монголын ардны сүрчин болж. Та ер нь одоо улс төр дөрөй гэсэн бодол байгаа байхгүй. Яагаад үгүй? Тэгээ яагаад ардчлан нам гэсэн юм бэ? Үгүй би чинь Монгол улсын иргэн хүү юм чинь өөрийнхөө үжил бодлыг дэмжих намаа сонгож болохгүй юу? Хүмүүс одоо ер нь ингэдэг шүү дээ нэг жоохон ном он бичээл те дээрэс нь одоо нэг хэдэн уран бүтээл гаргадаг ч юм уу дуучин ч юм уу одоо ямар нэгэн байдлаар олонний танил болоод ирэх хэрэгтэй те нэг улс төрд орж бас нэг өөрийнхөө карьерийг хөөгөл явдаг шүү дээ. Чи жавхлан гэж хэлээд байна да. Гэхдээ ер нь бол олон хүн байгаа л та. Та яагаад жавхлан гэж бодсон юм? Яг хамгийн гол нь дуучин муучин гэдэг хаа. Олон хүн байгаа шүү дээ. Би бол жавхлангаа муулахгүй. Миний муу жавхлан. Таныг би жавхланг муулаач гэж юу гэсэн хэлээ. Монголын ард түмний төлөө тэмцэж байгаа ийм хүн. Тэгэхээр бол чи одоо яагаад ингээд Монголынхоо одоо ард түмнийхөө төлөө тэмцэж байгаа, таны төлөө тэмцэж байгаа, Чингис хаанаа магтан дуулж байгаа, даваа юм одоо манай энэ Бат Отхон энэ хин
Жавхлан бид нүс яагаад ингэж та нар үсэн ятаад байгаа юм бэ гэсэн асуудал үүсч байгаа. Тэгэхээр интернетээр бичиж байгаа юм бол би нэг зүйлийг ойлгосон. Яагаад ингэж юу нэг интернет хамаг сумуулт үүсэх юм аа хэл мэдээ заагаад явчихад хэл мэдээ би бас адилхан ном худалдаа яг хэлээ заагаад би ч багш юм шүү дээ. Тэгэхээр юу яагаад нөгөө тэр хар алга цагаан сүлтийг тагснаас хойш л ийм болчих واخгүй. Юусад яахны алаг сүтний тахлах гэдэг одоо ингээд энэ 9 сарын 22 Чингис хааны төсөөд хаа сүтний тахлах 19 24-нд Тэнгэр цоцсон өдөр цагаан сүтний тахлах 4 сарын 2-нд хийгээд зуны дунсын шинэ 16-нд нэгэн сүтний тахлах гэж энэ Монголын сүл гэдэг тахлах Монгол хүний хиймэл үрхэх тахлагыг хийснийх нь дараахан сэтгэл их юм болсон. Тэр би утсан واخгүй. Яагаад ингээд 7 хоногийн тавтамжтайгаар сарын тавтамжтайгаар дандаа ингээд намайг интернет өнгөө болгоно. Энд ингээд дамжтай байгаа юм болоо гэж би боддгоос юмхгүй. Би буруу юм гэсэн бол хамаагүй л та. Тэгсэн чинь сүүлийн үед л хоо миний боддог бодлоо ийм болсон. Энэ гадны шашны одоо гар хөл болсон усуд энэ Монгол үндэснийхээ төлөө явж байгаа үндэсний бахархал болсон Чингис хааныг магтан дуулдаг эх орно гэсэн ийм хүмүүсийг цахиэтнүүдийг нэг нэгээр нь ингэж одоо хуваарлаж аваад тусгай санхүүжилт хийгдэг гутаан домсох үйлдэл зохион байгуулалтад явагдгийн бишвээ гэсэн хар төрөл байгаа хөөхгүй. Тэрнээс одоо бид нар чинь ядарсан усад очиод ардан коммент бичээл тэмээрг тэр юу юм тэр жавхлан юу юм баттахын бол галзуу солиот гэж бичиж баттахын яаж юм шимхтэн юм шүү дээ. Монгол хатан суу ухаан гэдэг чинь монголчуудын монголчууд өөрөө өөртөө эзэн болох хэрэгтэй гэдгийг яриад байгаа болохос таван юм чи бас л тэгэж яриад байгаа шүү. Мэдээж бидэнд бол өөр юм гэсэн бас харагчийн доголдол байгаа тийм хүлэн зөвшөөрөх болно. Гэхдээ чуудын сүү хамгийн сүүлд гарсан үндсний тайм гэдэг сэтгүүлийг уншаараа энэ дээр болох бол энэ талаар бүр байж байгаа бүр хүүхдүүдийг бол жинхэнэ аав ээч өөр хүн байдаг маш олон хөрөнгө гэж юмш ч гэсэн тэгээ энэ одоо тэр санхүүжилт хаанаас юм хүний хөдөлгөлтэй байсан юм биш үү тусгай төсөлд хүртэл байгуулсан хүүхд нь хоосон байна гэсэн чорог тэгээ тэр мөнгө хаанаас орж ирж байна тэгээ тэр хүнд мөнгө төлсөн болохоор тэр хүмүүс хин мөнгө төлнө түүний төлөө хөвчөн тоглоно гэж хаажмаар ингэдэг Оостой тамаахгүй шаштай холбоотой. Тэг айжмал ингээд юу яагаад ингээд Монголын бахархал болсон хүмүүс хутаан дамжуулж байдсан биш үсттэй. За тэг дуучдгийг одоо босгохгүй гэж хэлдэг. Энэ нөгөө энэ юу одоо багш нарыг одоо хамгийн сүүл одоо багш хүний дамжуулж байгаа хөөхгүй. Намаг одоо юуг дамжуулж байгаа бол нэг хүнтэй өнгө хааргуу, хоёр хүнтэй өнгө хааргуу багшаа, гурван хүнтэй хааргуу багш шиг номнуудаа гэж хэлчих чинь энийж ирсэн шүү дээ. Яагаад юуний нийттэй юм бэ? Хааргуу гэж миний өөрийнх нь юу номын нэр одоо Горки гэдэг шиг Горки чи Пешков гэдэг нэртэй байхгүй Горкиг номын нэр Аргу гэж тэнгэрт байдаг өвгөн одны аймаг байхгүй юу тэгээд энд оюутан багт намайг Аргу гэж дууддаг байсан юм а чи Орсны багшин дээр сургуулийн бүх багшнаас асуу энэ ариун болтын нөхрийг сургуульд юу гэж дууддаг байсан юм бэ гэж асуугаад үз Аргу гэж дууддаг байсан юм а тэг хоёрдуулт миний мэрэгжлийн хутаанд омжилж байгаа байхгүй Аргу багш гэж энэ хүмүүс багшаа 5-45 хүсэл заалгаагүй юу те багшиг томжилж болохгүй будны шашинд багшийнхаа нохойг хүндэж болохгүй гэсэн тийм сургаал байдгийн би эзэж багш нарыг аваад томжилж байгаагүй. Гурдуудсаар миний оюун ухааны өмч хөрөнгө болсон миний оюуны бүтээл үе миний номнуудыг томжилж байгаагүй. Бүр стар телевизийн сэтгүүлч яг чам шиг залуу болохоор цас гэдэг нэвтрүүлэг би орсон чинь цагаан сэтгэл гаргаад орсон чинь юу гэсэн хэрэг бол нэвтрүүлгийн уртлах бол аргогд нэг юм байдгийн тэр болохоор одоо нэг өнгөтэйг хөрхий аниг өхтө өнгө хааргу хоёр өхтө өнгө хааргу багш гурван өхтө өнгө хааргу багшийн номнууд үгүй хэрвээ тэр хүн тийм л үнэхээр зохитой юм бол нэг өхтө өнгө илбэгдөж хоёр өхтө өнгө илбэгдөж юу хэлэж гурван өхтө өнгө илбэгдөж юу хэлэх чинь бодлого гэж хэлэж чадах юм уу энэ хүмүүс айд гэж багхгүй зүгээр чиний багшийг болохоор дормжлоо эмч хүнийг дормжлоо багш хүнийг дормжлоо энэ одоо энэ хүмүүс яагаад ингэж эвдлээд байна вэ бүгдээрээ бүгдээрээ олдож чадахгүй байх тийм ээ. Гэхдээ гүлэн шүү дээ. Гүлзээд энэ хэрвээ Батуур суужсэн бол та яна бас арай ондол хандчих тийм биз дээ. Танад хэрвээ энэ танартаа бол Аргаа өгшө та буруу ойлгоод байгаа шиг байна л да. Таныг ерөөсөө тийм яг одоо энэ Аргаа өгшийг сонгож аваад онцлоод ерөөсөө ингэж бид нар одоо онгоо олох гэж доош нээх гэдэг юм ерөөсөө биш. Энэ бол харин манай нэвтрүүлэг бол тийм хар цагаан гэдэг нэртэй нэрнийхээ үүднээс ерөнхийдөө хар цагаан талын асуулт асуудаг тийм. А дээрэс нь энэ асуултнуудыг бид хоёр өөрсдөө зохиогоогүй арт түмний дундаас гарсан асуултуудыг бид нэр баримттайгаар асуув. Би чанарт муу юм хийгээгүй. Би гадаад хэл сурч ном сурахч хүчиж хүүхдүүд хичээл зааснаар л буруудд юм бол би Чингис хааны төрсөн өдөр тэнгэрт оцсон үдний хаас буян үлдэж монголчуудын хиймэл татсан
сүлдөд 22 их тахлах, би 44 тахлах хийгээд тахлах хаасан. Тэгээд ингээд хийгээд өгсөн. Одоо манай залуучууд таав хүм байна. Өөрсдөө хичээх цаг болжээ. Би чи хоорондоо ингээд би чамаас илүү ухаантай, чинаас илүү ухаантай. Хэрэг хүн ихнээ ухаантай байсан ч гэсэн тэрнээс илүү ухаантай хүн заавал олддог. Тэгвэл юмыг хар талаас нь биш. Цүмөрө цагаан талаас нь ярьдаг. А тэгэхээр чийсний хад талд нь суулсан байна шүү дээ. Чийсний цагаан юм асуух гэсэн. Цагаан юм асуух гэсэн. Оо арахгүй юм байга бас тийм ээ. Нэвтрүүлэг бас жоохон ер нь нэвтрүүлэг бас хүмүүстэй жоохон илэн далангүй байх гоё санагддаг шүү дээ. Тийм үү? Тийм болохоо тэгээд нөгөө бас ингээд бас нэвтрүүлгийн бидний үзэгчтэй болохоор бол цагаан юм л өгмөрөн. Хүний хард ингээд давмаасаар хүн бол доошоо унцд юм аа. Тийм бас цагаан талаа жоохон давмгаа. Тийм учраас нөгөө 55 цагаан ингээд баруун мөрөндөө 44 хард ингээд зөө мөрөндөө өгдөг. Зам нар ягаад ингээд нөгөө ингээд энэ гараа ингээд гаргаад тийм ээ ингээд занчаа ингэдэг үү. Тэгээ нөгөө энэ цагаан тэнгэрийн ийд болгож ингээд арга билэг шүтэн барилдгаар үцгээр ингээд бичдэг. Тийм ээ. А тэгэхэд одоо хард ингээд арч ингээд мотод дөхөхгүй тэгжэж хүний номын эрдэм оюухан тэгж ирч цаашаа явдаг л та. Тийм. Тэгэхээр бас нэг тийм нэг үндэсний тэгэл нэг хард цагаа манай төлөвлөгч хард цагаа гэж хэлж байгаа шүү дээ. Тэгэл хард тал цагаан тал хард тэнгэр цагаан тэнгэр гэж ерөөхдөө яг нь монголчууд маань нөгөө тэнгэр сүслэгтэй тэнгэр заяат олсууч шүү дээ. Тэгэхээр ингэж ярихаар таныг ерөөхдөө очиуйн залуучуудын нэг хард цагаан тэнгэр гэж солиорол яваадах юм шиг ийм юм яриад идэх тий. Энэ бас их буруу гэж боддتي би. Гэхдээ яг оо тийм шүү дээ. Одоо та яриад байгаа юм шүү дээ. Энд чинь дээр үеэс хойш л ярьж байгаа юм шүү дээ. Тэгэл та бас бас энэ тий одоо хүүхдүүдэд залуучуудад энэ одоо англи янз янзын одоо улс орны хэллийг өөрийн гэсэн арга барилаараа зааж өгдөг юм бас авьяаслаг мундаг багш өө. Таны одоо төрж өссөн нутаг хаана вэ? Ээж авч юм бас ямар хүмүүс байд юм бэ? Юу манай авч янз явцыг бацчихгүй дээ. Буудлын спорт олонсын инженери мастер. Нахиаманд ажиллажээс хүчний гимгийн тамирчин байж байгаа Батэрдэн авах шиг дэд хорондоо цолтой болоод коммунистүрийн альтанд ажиллажсэн. Миний ээж нэг яхуу үйлсгэнд ажиллажсэн. Тогооч, ерхий тогооч, автобус болсон ерхий тогооч олон жил ажилласан. 23 сургуулийн ерхий тогооч ажилласан. Завхан аймгийн Эрдэнэ хайрхан сумын хариуцаа цэн дэвшиг хүн байдаг. Миний аав болохоор Хинтэн аймгийн Баяоо сумын хариуцаа ондон төвсөн бацчихгүй хүн байдаг. Тэгээд ё юм бэ? Аль нутаг юм? Хинти. Аав талаас нь хинти ясан талаа байна шүү дээ. Аа зүг. Таа. Би Улаанбаатар төрсөн. 1600 он төрсөн. Аа. 2 дугаар төрөхөд төрсөн. Аа хинти Баяоол хүүхд тасанда ганц хоёр удаа явсан. Аа сүүлд эдний насанда бол нэг их явж ирсэн. Хүний шүмглэх хамархан. Аа. Заяо. Хамгийн гол нь шүү дээ. Өөрөө бий дагаад хилийг сурах гэж арга барилд нь сургаад хүчүүл харин итгэж ч өөрчлөж явах юм хийчих юм болов гэсэн голтлоо төрөөд дээд цогц ойтон ч гэсэн тийм бас энэ тийм болохоор та бас хэлж ээл л да тэгээ хүнийг шүүмжлэх амархан гэд та сошин урлагийнхныг бас нэг шүүмжилсэн тал баг сүүлд тэр нэг 21 мянга тоглолт болсон тэр тоглолтын талаар та яаж тэр юм дээр чимэг болцсон яг юу вэ би чи нэг хошин урлагийнхан маань өөртөө ихсэн давуу усгаагүй шаазган ханаа суух бол намайг ч нэг 3 дүн зөндөө балбалаа шүү дээ. Шар хантаа зөмсгөөл үсгийн ягаад нөгөө чинь гамбаарчны аваач чинь хас сүлд байж хүүгээд би аргоо бай ном ах хүн байвал хас сүлдэндээ мөрөг энийгээ аглуу бай боёо эсгүй мөх намайг гоочлсон доо. Тэгээ миний дүрээр мөнгө олсон гэх юм уу намайг тоглоом шоглоом бол тоглоом өөр хэлсэн юм бол тоглоом нөгөө зохиогч ирэх гээд бас мөнгө авч байгаа. Тэгээ үгүй би тэгэхгүй тоглоом тоотой дээр бид үхгүй юу тогтом тоотон дээр гэж би хэлсэн. Сүүлүүдийн марцган дээр ихтэж байгаа хөөхгүй бивэнийх нь гонгоо цохож ин чижчих шиг. Тин чи юу хшүүг юм бэ эн чин? Хүний дормжил гэж гонгоо цохож юм биш тэ. Ойгоо гэж чим болохоо бол ондоо юм байдаг тийм ээ. Тэгэхээр ойгоо гэж чим бол хүн болгоны ярьдаг соёлтой хүний ярьдаг зүйл биш. Ялангуяа бүсгийн стоогор ойгоо бол тэр соёлтой элит ангилхын язгуурт юм тийм юм ярьдгүй хоорондоо. Тэгэхээр бол ингээд марцган болж өгдөг. Аа. Тэгэл өгтө бодчихсон бохгүй юу? Аа. Хариу юм би өгөх ёстой. Яг хүн намайг ийш би юу Иесус биш. Би юу Чингис хааны үр дүн юм. Нэг хүн нэг хацыг чинь алгадвал нөгөө хацаа тавьж өгөх гэж Иесус сургадаг бол би бол өөрөө ч юм баримтлах. Хэрвээ чиний хацыг чи хүнийг удаа алгадчих юм бол тэр хүний хацыг арав алгадчих хэрэгтэй. Тэгжээ зөв хүний хамт. Муу юмыг хөгжөөж өсө болдог байхгүй. Тийм учраас би болохоор тэдний санаа зовхох зорилгоо. А би бол зэрэгтэйг л дараа шүүхээр яваад ингэсэн юм тийм. Зүгээр би эдгээрээс илүү гарсан тохиолдол. Зөндөл хүмүүсийг ер нь илүү гарсан тохиолдол хийж утсан.
Тэгээ би 21,000 гашааг өгүүлгийн ном бичсэн 21 өгүүлэгтэй. Хүмүүс уншаад татчихсантай юмсэн. Тэгээд юу би парк болохоор дөрөв үзэгдэлтэй 30 минутаа дөрөв шаг өгүүлгээ яриад өгсөн хүмүүс инээсэн. Батцаа яах хэвчээд холбоос нь л жаахан тийм байх. Тэнийс жаахан дундт маа шавнал бүгдээ гитар метал гоё тоглосон. Би өөрөө бас гитар метал тоглоод итүүд үзүүлсэн чад гацгараа штэ. Би Преслигийн дуу ам байсан. Джон Леноны дуу ам байсан. Тэгээд нэг хөдөөний хүн гэсэн. Гэхдээ хэрэгтэй хүн чинь сайхан юм. Хөөе юм сайхан дуулах юм аа гэж Пресли дуулчихсан. Би л ам. Тэгээд би ингээд тоглосон л доо. Тэгээд би тэрийг үнэ чинь зурагтаараа манай телевиз гаргаж болох уу? Болно шүү дээ. Бүгд болно. Нэг би телевиз дээр байгаа. Очоод авчиж болно. Би телевиз дээр. Та авчихгүй болохгүй дээ бас. Яа би хилээд үгээ зэ мэд авчиж болно. Тэгээд би тэнд бол зохиогч их нэхгүй мөнгөч нэхгүй. Тэгээд би нөгөө номоо бүгдийг нэг үүл хаасан. Тэгэхээр бол ерөөсөө одоо ошин урлагийнхан таны одоо бас байгаа тий гадаа дүр төрхий чи ашиглаад бол нилийн мөнгө оллоо шүү дээ. Яг болголт өг яа тийм байж бас. Гэтэ хошин урлагийнхан минь би бол чиний санаа авсан баг гэж бодчих. Тийм шаш сайжирч шүү. Одоо сая хошин урлагийнхан ном гаргалаа. Яг жидийн дараа би таны санаа боёгийн шарыг хөмсөлтөн хөхгүй. Хивээ чи тийм мондог хошин урлагч юм бол би гадаа төрлийн хошин урлаг тоглож чи гадаа төрлийн хичээл зааж чадахгүй. Тий А би бол хөрөвдөж чадвартай байна. Тийм учраас хэрвээ үнэхээр хошоо юм бол жүжиглэхгүйгээр хошин урлагийнхаа үзэгдлүүдийн номон дээр бичээд тэгээд тэрийг чинь хараад хүн инех юм бол тэр хошин өгүүлэл болж гэж үтнэ. Баруунсын зохиолт патер юм шүү дээ. Манай Цинтогийн өгүүлэл бол уншаад татчихлаа энэ дээ. Манай Баабар нийтлэг ямар хошин билээ те. А гэтэл энэ хорвоод тэгсэн чинь хань энэ жил ном гаргасан байлээ. Би их баярлсан. Манай хошин урлагийнхаа чинь мундаг шүү дээ. Би одоо жүжиглэлтэй байна шүү дээ. Жижигчлэр хамгийн шилдэг төршдөр хошуулан төршдөр яг нэг 50 л тайгүй хэрэгтэй. Өдөр болон тохиолд болох шинэ ууч чадвар сайжрахгүй яг. А нэг айл тэр хайрцаглаад тоххой. Тэр үүдний эмээ олоод өө болчихдаг байх шиг тийм. А эмхтэн хүн болоод эхтэн хүн болт. Их эмхтэн эхтэн бол нөгөө хитгэн нэг мань өрөө шүү дээ нөгөө. Кэвэ жах ингээд ирсэн. Одоо хайрцаг дотор ерөөсөө л ингээд. Одоо задарчсан. Сүүлийн тохиолдлыг үүсгэсэн. Ялангуяа Боёгийн ур чадвар шүү дээ. Үнэхээр тасархаа болсон байлээ. Боё, аглуу хоёр бол одоо миний шүтэн шүү дээ тоххой. Гэтэ бас нэг хүн дандаа ингэ чиж ихчээс их хон хаяа бас нөхөртөө хатуу хэлээд авахаар хоп гэж боддог шүү дээ. Тэ? Тэгэхээр өөр хэлээд бас нэг чиний хэлж бас нэг дандаа энийх биш. Бас нэг хаяа сануул бүхний сануулга гэж байдаг шүү дээ. Тэрийг л өгье гэж бодсон юм л та. Тэгээд Тэврийн хэрэгцээ хамгийн том асуудал дуугарах. Яс дуугарах. Сахарад юм дарах. Юу вэ? Эсвэл доцоо байна уу? Чи юу яриад байна? Захаа дуугарахгүй шүү дээ. Ачлач. Дөвч нь хагараа юу? Хагарсан гэхэд ч хаашаа юм. Хагараагүй гэхэд ч хаашаа. Гослох уу? Оглаа дараа. Түгч тигээд сэксрээд дараа шихан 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 Оо Баяртай Баяртай гэсэн чи хаашаа Баярлаа гэсэн чи хаашаа Дугуйн дам таны дугуй 30 секундээс дээр нөгөө чи хийнэ Чаалт яваа та галын хорм руу хөдөлсөн ч Тэврийн хэрэгцээ хамгийн том асуудал дуугарах Яс дуугарах Сахарад юм дараа Эсвэл доцоо байна уу? Чи юу яриад байна? Захаа дуугарахгүй шүү дээ. Ачлач! Дөвч нь хагараа юу? Хагарсан гэхэд ч хаашаа юм. Хагараагүй гэхэд ч хаашаа. Гослох уу? Эхлээд оглаа дараа. Түгч тигээд сэксрээд дараа шихан шихан шихан. Оо. Баяртай гэсэн чи хаашаа юм. Баярлаа гэсэн чи хаашаа юм. Дугуйн дам таны дугуй 30 секундээс дээр нөгөө чи хийнэ. Чаалт яваа та галын хорм руу хөдөлсөн ч болно. ЕАИД байгуулгын дэлхийн конгрессийн чуулганаар амжилт тан үндүүлсэн хаан тэдэн чанарын батлаг ажилууд платинум аварга алтнот ингэсэн Кюси Зу Айсо 9001 чанарын удирдлагын стандартыг хэрэгжүүлэгч үндэсний инновацийн тогтолцоог хөгжүүлэгч мэдлэгийг үйлдвэрлэгч байлгын бүтээгч оюутан дангийн тэ олон доо нээлттэй төмөн төгсөгч нийгэмд нэртэй эхлэг засаг олон улсын их сургуульд дэлхийн дэвжээ хэрэгтэй Чингис хааны нэрмжит их засаг олон улсын их сургууль 20 жил
Хөлбөмбөгийн санаатуудаа Күнүү Палас хүрэлцэн ирж өөрийн дэмжиж байгаа багийнхаа оновчтойг хурд хүч сэтгэл хөдлөлийг дэргэдээс нь мэд амд үзэх боломжийг мэдрээрэй. Та болон найзууд чинь хамгийн тухтай орчинд бодит өсөлт бүхий дэлгэцэн дээр ялалтын гайхамшигт агшинг мэдрэх болно. Америкчингийн замын эсрэг талд байрлах Күнүү Палас жинхэнэ хөлбөмбөгийн хорхойтнуудад зориулсан эрх чөлөөт орчинг бүрдүүлжээ. Raindrops on roses and whiskers on kittens, dry copper kettles and warm woolen mittens, brown paper packages tied up with strings. These are a few of my favorite things. Cream colored ponies and crisp apples. Таны эмчилтийн түүхийг бичилцэж байгаа нь бидний бахархал. Хэрэглэгч та бүхэндээ баярлалаа. Golden Ben. Жанжиний зах худалдааны төв танил суулж байна. Хотын зүүн хэсэгт баян зүрх сэрсэр хөшөөтэй төргоос зүүн зүгт төв зам дагуу Жанжиний зах худалдааны төв шинээр нээгдлээ. Зилгэр саруул тав тухтай орчин хямдун өргөн сонголттой эрүүл баталгаатай хүнсний бүтээгдэхүүн. Бизнес эрхлэгч та бүхэн зориулан худалдаа үйлчилгээ, офисын зориултаар төвчлөн ашиглах боломжтой 15 метр квадратаас 180 метр квадрат хүртэл хэмжээтэй тоглоом павильон талбайг бид танд сануулж байна. Жанжины зах худалдааны төв. Миний ясноо. Баярлалаа. Ава монголчууд үгээ сонсох уу? За тэгье. А Монголын хаан ширээний төлөө тэмцэл энэ олон хүчирхэг хаадын угсааны өрсөлдөөний талбар болсон ийм гонёхт үе бол энэ үеэс хаш ихэлж байна. Лэгдэн хаан нас бол. Ийм юм байдгаа? Ишин хаан, Батмунх Баян хаан. Монголын түүхээ гэж ой юм аа. Монголчууд сахим түүх, баян замдаа их түүхтэйгээ хамт автомашины MP3 худалдаанд гарлаа. Тэврийн хэрэгслийн хамгийн том асуудал дуугарах. Ясан. Дуугарах. Сахарад юм дараа. Эсвэл очоод байна уу? Чи юу яриад байна? Захаас дуугарахгүй шүү дээ. Нөхөч нь хагараа юу? Хагарсан гэхдээ ч хаашаа юу? Хагараагүй гэхдээ ч хаашаа. Дуслах уу? Эхлээд өглөө дараа түүчээ хийгээд сэгсрээд дараа нь шахаад, шахаад, шахаад. Ахаа. Баяртай. Баяртай гэхэн ч хаашаа. Баярлаа гэхэн ч хаашаа юу? Дугуйн дам таны дугуй учраас бүтэц төр нөгөөч хийлэн шаардлагатай бол та галын хоромгоч хэрэгсэн ч бол тэмрийн хэрэгслийн хамгийн том асуудал дуугарах. Ясан. Дуугарах. Сахарад юм дараа. Эсвэл очоод байна уу? Чи юу яриад байна? Захаас дуугарахгүй шүү дээ. Ажиллач. Нөхөч нь хагараа юу? Хагарсан гэхдээ ч хаашаа юу? Хагараагүй гэхдээ ч хаашаа. Дуслах уу? Эхлээд өглөө дараа түүчээ хийгээд сэгсрээд дараа нь шахаад, шахаад, шахаад. Ахаа. Баяртай. Баяртай гэхэн ч хаашаа. Баярлаа гэхэн ч хаашаа юу? Дугуйн дам таны дугуй учраас бүтэц төр нөгөөч хийлэн шаардлагатай бол та галын хоромгоч хэрэгсэн ч бол. Жаргал сайхан гоо хэлжсэн үгийг та дэргийг сонссон уу? Энэ хошин урлагийнхан монголчууд одоо өөрсдийн доглоод ахчил үзэл инег гэдэг юм ингээл. Үгүй яах вэ? Бас энэ хошин урлагийг бас тэгж болохгүй. Эднийш бидний чинь аюу стресстэй байна шүү дээ. Тэгэж инег хэрэгтэй шүү дээ. Ингээл та дөнгөж байгаа өөрөө хошин урлагийнхан шүүмжлэл намайг доглоод байх нь ерөөсөө болохгүй байна. Үгүй яах вэ? Гэхдээ уурлаад ундууцаал байсан шүү. Хүний бизнес хийж болохгүй. Хүний нэр төрөө. А тэгсэн чинь та одоо эргүүлээд айгүй зөөлрөөд ерөөсөө боёо аглуу хоёр бол миний шүтэн гэвч. Үгүй яг л үний чинь дэ чи сайн жүжигч нь үнэн биз дээ. Чи ямар муу хүнийг сайн гэж байгаа биш. Хамгийн гол нөгөө эн чинь одоо
хүнийг шавлах. Тий. За уурсахгүй шүү. Хүнийг сүлүүд уурсахгүй ч болохгүй. Чи хутлаасаа намайг уурлууд нэг жаахан чи нэг гамбирийн үхчиг юу ягаад ягаад би уурнд гамбит уурнда тэгэл хэлсэн юм л та. Тэгээс тэр үхчигөө би 6 хэлээ суулгыг суулгах байсан. Залуу хүний би бас болсон. Би таныг бас болсон. Таныг. Чи бас ташаад өссөн байлээ шүү. Намаа техникийн шанд авсан юм уу? Бүгд нэг гөлгөөш 20 зоос гэдэг шиг. Аа. Саваа тунаад нь. Танаар ер нь жоохон одоо өөрсдийнхөө PR-ыг үүсгэн хүмүүс нэлээд дээш гараад байна. Өөртөө юм хийлдэ. Одоо нэг юу гэдэг юм бэ? Нэг цаахан гой ном бичээ те. Сэтгүүлч гэдэг үү? Сэтгүүлч гэдэг тухайн ном бичүүлэн кино хийж болно. Тэгээд өөртөө муу хэлүүлээ. Тэнт өөртөө муу жоон зовлон үзэлтэй. Тэгэхгүй заавал нэг тийм бэлэн тоортон дээр очиж аарга гэдэг тоортон дээр гიშгэж Монгол хотын мөр гарах ямар хэрэг байна. Дээс нь завхтангийн маань одоо ингэ гэх юм. Батарчны маань ингэ гэдэг. Би одоо жоохон бодоод хэрэггүй. Одоо манай монголчууд нөгөө хүндэтгэх соёл гэж байхгүй болчих. Аа хэрэг одоо хүндэтгэхгүй бол гадны боолс болно шүү дээ. Тэгээд одоо яг хөөд хүн орж ирээд шууд одоо энэ телевизийн нэг англи хүн хөдөлж байгаа бол тэгвэл бүгдээ шууд алхаад маш ихд бол тэгээд гарахгүй зайл гэрнэ гэхэд бид яах юм бэ? А монгол хүн бол гадгийг шууд би танаас уулна. Хэлбэрийн захид баг чи ярил л нь шүү дээ. Ямаас арга энэ хараг үтээд намайг нэг жоохон гэдэг хөөж. А тэр их сайн хөтөлдөгдөх яах вэ? Гэхдээ эн чин монгол хүний сайн гэнэ рүүхгүй. Гэхдээ хамаад цаднга ажил давлаа гэдэг ах. Гэхдээ авахгүй яах юм бэ? Чи өөр хэнийг авахгүй. Чи итгэж байгаа юм тэр юм чи бусд нь болохоор бол ингээд итгэхгүй бодоод тийм зайл бол нөгөө миний модуу зайл бол ихэд нэг амдрал төрөх чи гэдэг ах хэчнээн дандаа зовж идэг штеп юм шиг. Тэрнээс бол өөртөө ч хил аманд ороод явдаг. Тэр одоо нэг жаахан мөнгө олж байгаа дээр бүгд тэ модон маш их овоордаг штеп. Тэгээ тэр нь болохоор авилгач хэл ахуулч хулгайч ороод дуудаад шорон цууд нөгөөдүүд нь саахан гой наран жаргаал гадаад сургууль сураал хүүхдүүд нь те. Их хэчнээн тэр хүүхдүүдийг хоолн төрөх гэж гур туулын чулуу хулгайлах шиг юм болсон гэдэн төрлийн чинь хүүхдүүд хамаагүй үрж штэ. Тэнгут өөртөө юу хийх вэ? Гадаад сургууль төгсч ичээд энд ажид байхгүй. Тэгээд компьютерийн ард суучаад гадны шашны байгууллагаас мөнгө аваад Монголын бахархал болсон улсуудад оромжлоо сууж ингэж чинь ирүүл үж гэтлээ. Ариун явтлаа. Юу ч би орой телевизийн одоо нэвтрүүлгийн дилекцээ ашиглаад би их хурлын 8 эмгтэй шүндэ. Арих бол эмгтэйчүүдийг зоодох хамгийн аюулгүй гэж байна. Олон ирчүүд дандаа арх хууж, агшин зөвхөн тавьж, хани илгээ зовоож, ажилтнууд нь хийхгүй байна. Дунд сургуулийн хүүхдүүд мөнгөө нийлүүлж арх хавах хямдхан байна. Тийм учраас сургуулаас 500 мэтрийн зайд архийг зарах болон хэрэглэх, борлуулах, баар станц зарахыг хориглож чадах юм бол би таныг Монголын төлөө үнэхээр сэтгэлч нь өвдөд байгаа мэй гэж би үнэмшээ. А хэрэв тэгж чадахгүй наа тамхины хөдөл бол. Тэгээ одоо хоёрын хооронд нэг жоохон 50 мэтэр байх шээх байхгүй. Тэм үү? Ирэх байгаа зэрэгт нийлүүлэлт явагдав. Төхөдөний хүмүүс ажилтгүй. Архийг ингээд өгөөч гэж. Бахын болго эцэг эхчүүд болго ярьж шээ. Архийг л хориод өг. Архийг. Энэ тамиг татсан хүн бол хүн барьж явах гэдэггүй. Аваар хэлэхгүй. Өөрийгөө л хордуул. Тэр хүн ууш хохнэ, хохнэ. Ирэх 16 онд юу нэг арга өгч юу сонголт өрсөлдөд үзүүл яасан бэ? Нээ насуулаагүй байна. Юу н хиттэй байж аж өрсөлдөх хэвээр таны бол. Юу н Монгол хүн бол уурцдаг орох юм бол нэг манай хятууд ч юм ба штэ. Хятууд болохоор 60 гарсан хүнийг л одоо залуухан уурцчих гэж штэ. 70 гарсан одоо Ши Жинпин дарга бол одоо хиттэй. 60 жах өнгөч ба. Тэгээд Ли Кочян бас залуу. Винжэ Бао, Хожин Тао гэдэг чинь бүгдээрээ 10 жил 12 жилийн халаагаа өгдөг. Дараах үе маш нарийн бэлт болсуулсан бодлоо. Бид хятад юм уулаад байдаг. Төөштэй ямар байна. Тэгэхээр бол ерөнхийдөө 55 хүрчиж дүүргийн эрдэнэ төлөвчний хурал дэвших нэг 20 мянга гүйцэх юм болов уу гэж бодчих. 60 хүрчиж нийслэлийн эрдэнэ төлөвчний хурал 65-та их хуралд 70-та ерөнхийлөгч ийм бас үгүй байх. Тэгэхээр та нэвтрүүлгээ ихэнд бас хэлжсэн шүү дээ. Дахиад 25 жил орны хил одоо сурах боломжтой байх ёстой. Би энэ толгоо одоо өрөхгүй болсон. Хүнд хэмжээ хязгаар гэж байдаг гэж хэлж байсан. Толгоо өрөхгүйгээгүй толгоо хүрнэ. Нөгөө цаг хугацаа шиг мэд үнэтэй шүү дээ. Одоо би чи амдэрмаар. Одоо 50 үрж байгаа шүү дээ. Би чи гэр бүлтэйгээ үр хүүхдүүдтэйгээ амдэрмаар байна. Хорвогийн сайн сайхны үзмээр шүү дээ миний одоо би дандаа намын төлөө төрсөн хүн биш шүү дээ. Би чи айлгийн одоо ичэн хүн тийм ээ бас зүү нэр ах дүү нэр одоо амьдлт хөргмээр байна. Тэгээ дүүнийхээ амьдралыг өөдөнд татмаар байна. Тэгэхээр бас таны одоо хэл сурах бас нэг аргачлал байна гэдэг хүмүүс бас битсэн байна л да. Одоо нөгөө бас л интернет сайтуудыг ярих гэдэг юм л да. А тэн дээр бол одоо нөгөө хар сүлдэндээ мөргүүлэх юм бол хэл хамгийн урд нь сурдаг а гэж бас та хэлсэн гэсэн.
уучлаарай би тэгж хэлээгүй. Тэр чинь нөгөө гамбаа хошин шогийнхаа тогтолтод тэгж хэлсэн байхгүй юу? Юу гэж одоо шинэ тухайн доктортыг хамгаалж байгаа 6 хэлийн ном бичсэн дээд боловсролтой хотод төж өссөн соёл боловсролтой биетлцгийг мэддэг прессийн шүтдэг хүн юу гэж тийм сонин юм хэлэх үүтэй. Хамгийн гол хар сүлдээ өөдгөн хүндэтгэх ёстой юм байгаа биз дээ. Ингээд дормжлоод авах юм зовлонтой юм байна. Ингээд сэтгүүлч тань ингээд сүлдээ дормжлоод авах юм. А тэгээд хипхоп бас дуулах санаа байгааг нөө рэпер житэ маргалдсан ч гэнэ бас нэг битс байсан. Утлаа тэр нэг ингэ тийм бай. Тэг гадны шашны гар хөл болсон ус учраас Монголын хамгийн цэхээтэй усуд хооронд тэгсэн гин ингэсэн гэж ховтгаад хооронд нь зодтолт болоод бивнийг нь муулгалаад тэг дарж хутгаж байгаа юм билээ. Тэгвэл рэпер житэ бол өөрөө ярьж ганц удаа таа сайн юм юу сайн уу харгуул сайн юу сайн сайхан юу вэ? Хоёулаа сайхан ярьж тэгэл би юу байж таарч. Тийм маргаан болоо би рэпер чи хүн тэгш юу ярьж байгаа чинь. Хоёр нь хипхопыг нэлээд сонирхох уу? Би юу сонирхч байгаа хэрэг би нэг хилний хүн болох нэг тарталтууд юм. Сонирхт нэг тартамж байгаа. Татаа бутай дуугаар сонсдог. Тийм сонсдог байсан. Одоо нэг энэ юу айстоп нэг гомо ирэхгүй шүү дээ. Тийм айстоп манай дижитал одоо энэ бүгдээрээ чинь үннийг хийж байгаа. Тийм үнний дуу хоолойг яг ганц үннийг хэлж байгаа хүмүүс тийм. Хэлж байгаа гэж юм. Залуу хүн чинь дэлгэрч шүү дээ. Юу нэг бид нар юм хатчих яваа гоо шүү. Тэр хүмүүс юм амдрал байгаа шүү дээ. Байргүй байна. Залуучууд ажилгүй байна гэдэг. Ажлууд олж болно яг хэв. Юу нь бол бас нэг залуучууд өөртөө нэг зүйлийг ойлгох гэж би залж шүү дээ. Чамд хинч туслахгүй. Их хурц туслахгүй, засгийн газар туслахгүй, юу хийж туслахгүй, төлөвлөгч нь туслахгүй. Аав ээч чинь туслахгүй. Аав ээ туслана өөр хин. Гэхдээ байгаагаа л өгнө. Гэхдээ ганцхан чам туслах хүн бол хоёр гар толгой гэж байна. Юу ч толгой толгойгоор мөнгө л. Аа толгой ч өрөхгүй гар мөнгө л. Гараас ч гэсэн мөнгө олж болно. Тийм биз дээ. Харуул ажил хийгээд зөндөө 1500 доллар цалинтай ажилт байна. Цаахан 12 сар хийгээд цалдаа 100 долларын хураацсан багт 14-5 сая төгрөг болно. Хайр мөндөө сургалт мөнгө нүгөө явчихгүй. Заавал оюутан бол ингэж хүн ингэж одоо зов аав гэж зовоож байгаа нь 2 жил хагаан хэвлэлтэй ажиллаад CV-д хэдэн төг болоод тэг гадрын сургууль оо сайхан. Заавал Америк Англи гэдээ яадаг юм өвөр Монголын хотын сайхан сургууль байна, Бээжин байна, Шанхай байна, Ирхүү байна. Тэгээд тосгүй Москвын хямдсан шүү дээ. Жилдээ нэг одоо дотор байтгын нэг 1500 өгч Киев их сургууль 1500 уусан шүү дээ. Доллар. Гэхдээ тэгийг одоо Филхааны сургуульд очиод шууд очиод явуулна. Хоолтой шүү. Хоолтой. Тэгэж хүн өсөлт өччихгүй шүү. Бас ганц хоёр юм зарж болно. Гэхдээ тэгэл ингээд гадаадд сурлах та. Тэгээд заавал одоо энэ ингээд 180 мянган оюутан гэж ингээд 180 мянган ангаахаа биш ингээд. Тэгээд нэг сар жилдээ 2 сая зарцуулна да. Сургуулийн төлөв сая 500 тэгээд дээрэс нь байрны мөнгө 500 тэгээд идэж ууж штэ завтуулж мутсан 2 3 сая төг. Тэгээд дээрэс нь 70 мянган төг ингээд. Хоп дараагийнх нь. Хоп гээд ангагаад өгөөч өгөөч гэдэг. Тэгэхээр ч одоо тэний орон зүгээр тэр ангахаа болсон хамаа жимийн сунгуутаа ошоо бунгуутаа овоохон үнэлгээтэй нэг овоохон хар бараа ажиллах 2 жил хийчих хүн бов. Би үүртэл оюутныгаа амарлаа пороодно хийж ирсэн. Гэхдээ өмхий бааш яаж шалэч би гараараа хачдаг байлаа. Одооний хүмүүс хар бараа ажиллах ингээхээр доошоо орсон гэх юм. Гото. Хүнчний хөдөлмөр ихэд дэшээд гарна хөшш. Доошоо ордог ашиглаж таа байна тийм үү. Тэгээ 2 жил ажиллаад мөнгө хураагаад өө сайхан сургуулиас орчоод ирэн дээр таалцсан шүү дээ. Ажил олдохгүй хараа ажил чий чинь одоо энэ сайхан өрчөн байна. Өрчөн бол сард бол сайн сууд өгчлээ. Аа ерөөхдөө бас манай төлөвлөгөө өндөрлөж байна. Арга огшоо тэгээд бас танд зөв үнхээр их баярлалаа. Та түрүүн бас ярьжсэн Айстоп амтлах би дуртай гэдэг. Айстоп амтлахын залуу Хатанбаатарын хаагийнгээ залуу маань бас хүнд өвчин туссан байгаа. Эмчилгээнд явах гэж байгаа та сонссон баг тийм ээ. Сонсон уу? Эмчилгээ сонсоо. Сонсоогүй байгаа. Тэгэхээр бас нэвтрүүлгийнхаа төгсгөлд бас ерхид бас та бүхний бас урайлж байна. Бас манай телевизээ бас маш олон хүмүүс үзэж байгаа тийм ээ. Хатанбаатарынхаа бас энэ халуун сэтгэлд нэгдээд энэ 4-р сарын 6 7 8 9-нд UB Palace-ыг зорж бас тийм ээ. Дуртай тоглолтоос үзээрэй. Хошуурлаг нийтийн дуу Pop Strat гэдэг. А маргаашнаас эхлээд 4 сарын 9-нд 4 өдрийн турш тийм ээ. Яг багш нөгөө зав жаах юм уу тоо ууж чадахгүй би хаагийданыг 100 мянган төг ханд өрчээ. Чи зүг авчир авчир өгчээрэй зэ. Багш зааг өгч гинэ гэж. Аа багш хэдий өгөх үү? Юу ягаад нэг
хордгээд өгч болох уу? Талын мөнгө уухаар би нэг зохион номны мөнгө нэг хордгээд хитэнд өгөх. Тэрээс би хаагийн дан 100 мөнгө зөвөх чи. Тэгэл яг хүн болгон бас илүүхээр 10 20 те. Тэр яг нэг мессеж мессеж бичээд ингээ бүгдээ нийлүүлээд хаагийн ямар өвчин төрчих гэдэг тийм ээ. Хор татдар. Нойр болчих. Нойр болчих хор татдар. 500 дэрхтрүүн бас тархсан байгаа. Япон улсыг зоригч байгаа 250 сая төгрөгийн одоо төлбөр одоо мөнгө гарах юм байлаа. Тэгээд энд нь бас Монголын ард түмэн таахан зүгээр бас бид нэрс хандив цуглуулах гэдэг юм биш. Хамгийн гол нь таахан тоглолт дуртай тоглолтөө үзэж тэндээс сэтгэлийн гол сайхан таашаалыг мэдрэнгээ бас энэ Атан Баатар гэж Айстоп хамтлагийн гишүүн бас тус нэмэр болох юм шүү. Халуун сэтгэлд халуун сэтгэлийн аянд бас бүгдээр хамтдаа нэгдэе гэж уриалж байна тийм ээ. Би нэг номныхоо мөнгөнөөс нэг авахаар дэлгүүртөө тоосон их 20 жилийн 4 сая 20 гэдэг. Тэгэхээр би нэг 100 мянган төг би гэр бүлийн хүмүүс өнөөдөр манай хар цагаан нэвтрүүлэг зөвлөлт толгойд улсын Горкийн нэрэмжит утга зохиолын сургуулийг хэн судлаач багшийн мэрэгчлэр төгссөн. За тэгээд Арго гадаадын сургуулийн төвийн одоо тэргүүн Ариун Болд багш маань бас оролцлоо. Танд үнэхээр их баярлалаа бид таньд. Үзэгч та бүхэнд баярлалаа. Дараагийн хар цагаан нэвтрүүлгээр эргэж уулзтлаа. Түр баяртай үзэгчтэй.